шүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2023 оны 1-р сарын 18-ны өдөр улсын хуралд өргөн мэдүүлсэн олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг 2023 оны 1-р сарын 19-ны өдрийн улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2023 оны 1-р сарын 20-ны өдрийн уралдаанаараа олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан хэлэлцсэн болно. Тус байнгын хорооны хуралдаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг нэгдсэн хуралдаанаар явуулах үед хуралдаан даргалагчаас төслийн холбогдох зарим зүйл хэсэг заалтыг уйлдуулах талаар гүйцээн боловсруулах чиглэл өгч байнгын хороонд шилжүүлсний дагуу зарчмын зөрүүтэй сандлын томьёолуудаар Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 2-1 заасныг үндэслэн санал хураал явуулахад хуралдаанд оролцсон нийт гишүүдийн дийлэнх олонх дэмжсэн. Түүнчлэн улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар дээрх хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед санал хураалж дэмжигдсэн боловч дахин санал хураалгах шаардлагатай саналыг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 2-3 заасныг үндэслэн санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь буюу 81.8% саналаар дэмжлээ. Хэлэлцүүлгийн явцад эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн дээрх хуулийн төслүүдтэй холбогдуулан улсын хурлын гишүүд асуулт асуугаагүй болно. Тус байнгын хороо нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг хуулийн төслийн холбогдох зүйл хэсэг заалтад нэмж тусган төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дэс дарааллын шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны дэмжсэн зарчмын зөрүүтэй сандлын томьёолууд болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн харилцаа холбооны тухай хуульд нэмэлт оруулах тухай, гибер аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуульд нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хууль өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар гаргасан зарчмын зөрүүтэй сандлын томьёол эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд